зарим хэсгийн ороо санс тоосго зогсоочод байна. Тухайлбал Баянзүрх дүүргийн 73 дугаар хэсгийн хорон дээр санс тоосго машины одоо санах чифиг хэсгийн хорон дээр нь авч зугатаж байгаа цагдаад баригдсан байна. Одоо цагдаа дээр шалгагдж байна. За сонгоны хайрхан дүүргийн 25 дугаар хорооны сонгуулийн хэсэг дээр ажиглагч нарыг хүч хэрэглэн хөөж гаргасан байна. Ингээд хаалгаа түгжээд юу болж байгааг мэдэгдэхгүй байна. Ийм телевиз мэдээлэлхэн та бүхнийг бас энэ зөрчилтөө хэсгийн хороонуудыг газар дээрээс нь очиж сурвалжлахыг хүсэж байна. За ингээд энэ удаагийн мэдээлэл юм уу? Эргээд тодорхой мэдээлэл гаргахаар дахиж мэдээлэл өгнө. Мөн хэсгийн хороонууд одоо жишээ нь ялсан хэсгийн хороонууд тогтоогоо гар үсэх зорхгүй ингээд барьчаад байна. Өөрөөр хэлбэл сонгууль дээр ямар нэгэн мэд бодзан зөрчил гарах юм байдлаа болчихсоо.